Орон төрийн эмчлэгчтэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ тод бид түүхийн ухааны доктор Онц бөгөөд бүр ирэхэд Элчин сайд Равтангийн болтыг үрээд байна. Сэтгэлд ирсэнд баярлалаа. За баярлалаа уурсан ябталт. Тэгэхээр өчигдөр шөнө одоо халах голын байлдааны ялалтын 85 жилийн ойд зориулаад Орос улбааны улсын эрхлэгч Путин Монголд айлчилж байгаа. Тэгэхээр энэ удаад бол бас энэ одоо түүх 85 жилийн ойд бас давхцаад өнөөдөр чинь ер нь бас дэлхийн 2 дугаар дайн дууссан өдөр бас давхар тохиож байгаа юм шүү. Тийм ер нь хоёр юм онцлог үйл явдал тохиож байгаа л да. Орос улбааны улсын төрийн дэргүүн нь Монголд энэ их ойгоор ирж уламжлалт тогтсон л да. Тэр уламжлалын дагуу ирж ийн гэж би ойлгож байна. Ер нь халх голын байлдаан үйл явдлыг бид ярихад тухайн үед чинь зүйл холбоо тус гэж байлаа. Бүгд маань Монголд улсын тусгаар тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдлын төлөө алтан амаа зорулсан тухайн үеийн улаан армийн 100,000 дайчдын чинь бараг 1/3 нь Белорус, Украин за тухайн зөвлөлтийн одоо амжилт хийсэн баг яснууд байгаа байхгүй зөвхөн орс үндэстэн юм биш. Тэгэхээр энэ бүгдийг бид бас тооцож дурсаж байх ёстой л доо. Тэгэхээр ерөнхийлөгч Путин өөрөө ирж байгаа гэдэг бол энэ халахын голын байлдааны ялалтын олон улсын болоод бусад үр дагаврт бол асар их ачаал бүтэл өгж байна л гэдгийг харуулж байгаа баримт гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ халах голын байлдааныг одоо цэргийн түүхчид ялангуяа одоо ер нь байлдаан байсан гэж үздэг. Зарим нь бол дайн байсан гэж үздэг. Ерөнхийдөө бол одоо энэ агаарт одоо хамгийн олон онгоц тулалдсан ийм одоо дайн байсан гэж бас янз бүрээр ингэ тодорхойлоод өгдөг л да. Та өөрөө одоо энэ түүхч хүний үед ер нь юу гэж тодорхойлох вэ? За нэгдүгээр онгоц нь хувьд энэ үйл явдал маш хязгаарлагдмал газар орнд болсон л да. Гүнээр 20 км, өргөнөөр 80 км. Тийм учраас агарын байлдаан ч гэсэн энэ хязгаарлагдмал агарын орн зайд болсон юм. Тийм учраас дороос харж байгаа хүмүүст бол тэнгэрт бол хэдэн зуун онгоц явж байгаа мэт хатдах нь аргагүй л да. Үнэхээр ч бас тийм байсан. А төгтөө дэлхийн 2 дугаар байлдааны туршид хоёр талаас олон талаас олон зуун онгоц оролцсон байлдаан өөр газар болж ирсэн бол болж ирсэн. Ялангуяа Хумарт Африкт бол нэг зэрэг 500 онгоц оролцсон агарын байлдаанч болж ирсэн л да нэгдүгээрт. Тий. А хоёрдугаарт энэ дайн гэнэ үү байлдаан гэнэ үү энэ одоо хэлбэрийн асуудал юм аа гэж би бодоод байна. Би бол өөрөө судалгаа тооцоон дээр үнэлэл одоо байлдаа юм аа гэдэг дүгнэлтэй. Бусад төвчт маань бол дайн гэж дүгнэж байгаа. Тэгэхээр энэ хооронд бол нөх бие үгэсгсэн хашилтгах зүйл байхгүй л дээ. Тухайл бол манай Орос улбааны улсын төвчт цэргийн мөргөлдөн гэж нэрлэдэг л дээ. Энэ бол их оновчтой онд арга зүйднээс тодорхойлт юм уу гэж би үздэг. Яг л гэхдээ цэргийн мөргөлдөн дотор дайн чарна, мөргөлдөн чарна, тулгуурлалт чарна. Энэ одоо үйл явдлыг чинь үр дагавар ямар байсан юм бэ гэдэг агуулга эхэлж хэвэл. Тэгэхээр одоо энэ халах голын одоо байлдаан болвол уул нь бол Оросын холбооны улсын нутагт болох байсан Орос Японы хоорондын одоо ийм сөргөлтөн байсан гэж хараад байгаа. А гэтэл одоо Монголын нутагт ягаад ч юм одоо болсон янз бүрийн одоо шалтгаан ярдгал та энийг та ер нь юу гэж харж байна? Яг бид үүнд дурдсан багхан газар орнд болсон үйл явдал гэж. Гол шалтгаан бол хөлийн маргаантай холбоотой. А үйл явдалт бол дөрвөн субъект оролцсон. Нэг талаас бүгд ан Монгол улс, нөгөө талаас Манжгаа. Тэгэхээр энэ хоёр улсад туслахаар нэг талаас зөвлөл холбоод бас нөгөө талаас Япон ирж байгаа. Хоёулаа харилцан туслах протокол гэрээд 1931 онд Япон Манжгаагийн хооронд бие биенээ хүлээн зөвшөөрсөн протокол гэж байгуулад тэнд дотроо Японы зэргийг Манжуурт одоо Манжуугад аюул тулгарх юм бол тусланаа гэдэг үүрэгтэйгээр байгуулсан. 1936 онд зөвлөлт Монголын харилцан туслах протоколч гэсэн хэрвээ аль нэгэнд нь аюул тулгарх юм бол нөгөө тал нь одоо тусланаа гэдэг ийм залтайгаар протокол байгуулсан. Хоёулаа адилхан нэртэй байхгүй протокол. Тэгэхээр энэ дөрвөн талын субъекттэй хамт болсон үйл явдал дээр бүрэн тайлбарлах юм бол нэг субъект нь хаягдчих чадах. Энэ бол Манжуугаа тухайд 1931-аас 1945 онд оршин тогтнож ирсэн Манжгаа гэдэг улсыг чинь тухайд байсан дэлхийн гайхамшигтай улсаас чинь бараг 23 бүлийн зөвшөөрсөн байгаа байхгүй юу. Тэгэхээр Манжгаагийн оролцоо ямар байсан? Энэ халах голын одоо хөлийн маргааныг өдөөхөд Манжгаа ямар үүрэгтэй оролцсон гэдг нь одоо хүртэл бүрхэг байгаа юм. Тэгэхээр энийг тодруулж яаж бид бас
үйл явдлыг бүрэн тодруулах боломжтой болно л доо. Ерөнхийдөө бол одоо энэ Монголын нутагт боснороо бас Монгол улсад бас асар их одоо хохирлттай үр дагавар гарсан. Нэг талаасаа бол Монголын талаас одоо 300 гаруй цэрэг одоо алтан амиа алдсан. А нөгөө талаас бол одоо ман уулаа бас алдсан, хилийн цаанд гарсан гэдэг ийм одоо хоёр үр дагаврыг яриад байдаг те. Тийм, би яг зүгээр судалгааны явцад бас холголын үйл явдлыг өдөөхөд хөргсөн нэг шалтгаан төмөр зам байж болох юма гэж өмдөгнжсэн л да. Тухайд Манжуурт дэд үтс байгуулах нэлээд том өргөн бүтээн байгуулалт явагдсан. Энэ нь бас иргэний зорилттой, чөн цэргийн зорилттой ч. За энэ үрэнд одооны Өвөр Монголын одоо Хангай аймгаас татаад халуун аршаан хүртэл төмөр зам тавьсан байдаг. Энэ бол 1937 онд дуусгасан юм төмөр зам. За энэ төмөр замыг цааш нь үргэлжлүүлээд хандгай, тан ширээд гэдэг тэгээд хайлаар хүртэл тавихаар юм төлөвлөгөөтэй байсан байна лээ. За үүний дараа халхгын хөдөл явдал өрнөд байлдаан дуусаад гал зогсоосны дараа гал зогсоох судлаар зөвлөлтийн гадаад хэргийн сайд гадаад хэргийн ардын комиссар Молтов хойд зөвлөлтөд сууж ирсэн элчин сайд Догнер хоорон дөрвөн удаагийн уулзалт болсон л да. Тэгээд хоёр дахь уулзалтын дээр чөлөө Молтов гинтгэн тийм санал тавьд. За. Ер нь яг бас Европын нөхцөл байдал төвшөөртэй болцсон ч байсан цаг хугацаа жиг шахаж байсан учраас энэ гал зогсоох хэлцээр хурдан дуусгах гэж бодсон л байна л да. Таанууд энэ халхгалт үдэн хатгалыг төмөр зам тавих үднээс үсгэсэн юм шүү гэж бид дүгнэж байгаа. Хэрвээ тэр халан оршин тавьсан төмөр зам өргөжлүүлээд тавих гэж байгаа бол та бүхэнд тэр хэсэг газар нутгийг Монголын газар нутгаас одоо өгч болох юм. А та нар орнд нь өөр газар одоо Манжгойгийн нутгаас Монголын нутг төвсгөртөө өгөө гэдэг санал тавьсан байт. Тий. Гэхдээ энэ сандыг тухайн үед нь тоогоо хариулт хэлээгүй боловч дөрөв дэх уулзалтын дээр бас зарчмын үед хүлэн зөвшөөрөөд ингээд хоёр тал бол энэ асуудлаар харилцсан ойлголцсон байдаг юм л да. 1940 оны 6 сарын 9-нд Молотов тоогоор бас дахин хэлэлцээ хийснэхэд дүнд хоёр хэлэлцээр байгуулсан. Нэг нь бол саяын хэлдэг. Одоо гад зогсоох үед хоёр талын зэрэг хаан байна. Тэн дээр одоо байхаар тогтсон өмнөх гад зогсоох хэлэлцээрийн дагуу газар нутгаа хэрхэн одоо хуваах талаар бас тухайн үед нууц хэлэлцээр байгуулад тэгээ хэлэлцээрийн дагуу бол бүгд нар Монгол Улс Манжгой хоёр хэлийнхээ шоумыг тодруулсан л та. Тэгээ арамсалтай 1939 оны 6-р сарын одоо 5-нд Кантон Найрам командлагч байда тушаал гаргасан байна. Өөрөлд үн хөөр одоо огцрох тушаал авцсан байсан. Тэгээд эцэнд шүртэ тушаал гаргахдаа байлдааны ажиллагааг хандгатаас хойшоо зогсоо. За хандгатаас урагшаа байлдааны гац зогсоох одоо газар онд хамаарахгүй гэсэн утгатай тушаал гаргасан байна. Хандгат гэдэг нь одоо халуун аршинаас хойшоо 50 км байгаа. Одоо Манжуугийн нутагт байсан бас нэг одоо бол төмөр зам станцтай юм байна. Тэгээ энэ нутагт дэвсгэрт чинь одоо сайн хэлдэг нутагт дэвсгэр хамаарагдаж байна. Манай улс дээр манай хилийн холголын отрядын тодорхой зөвстэй байрлаж байсан л да. Тэгээд 1939 оны 8 сарын 26-нд гүнээс татаж ирсэн Кантон Найрмын нэг харуулын батальон сандаатаагаар энэ мануулыг эзэлж авсан. За харуулын хилийн застаа гэдэг нь үндсээр 30-аад хүнтэй л одоо салаал гэсэн үг шүү дээ. А батальон гэдэг маань хэдэн зуун хүнтэй ангинагч байгаа. Тэгээ хүчин төрөгдөөд нүрэг голын баруун талд гарсан байна. Тэг ингээд гал зогсоох үеэрэг л энэ байралтай үлдсэн учраас тэгээ дээр нь энэ хилийн застаа мануул дээр байсан болов. А японочдын тавих төмөр зам манай хараа хараа хэлтэнд байх байсан л та. Тэгээ японочд яг тооцсон гэхээр их манда галт хөрөхээр юм зайд байгаа учраас энэ төмөр зам урагш нь бас хойш нь тавьж болохгүй юм байна гэдэг дүгнэлт хийжсэн байна. Тэгэхээр энэ бол нэг талаас хоёр их гүрний хооронд бас бид золиосонд гарсна уу гэвэл газар нутгийн маань золиосонд явснаг бол одоо явсна гэж хэлэхээс өөр аргагүй. Тэгэхээр энэ мануулыг одоо ингээд Монголын газар нутгаас гаргах энэ одоо тэр протоколч гинөө хэлцэр тийм үү одоо Монголын талыг огт оролцуулахгүйгээр нууцар хийгдсэн гэж ойлгоод байгаа. Тийм 1940 оны одоо 6 сард бол хоёр тал нууцар байгуулсан. Тэгэхдээ нууцар байгуулсан гэсэн хэлцээр хэрэгжүүлэх ажлыг бол Манжгой
бүгд нэг Монгол ард бас хоёр хийсэн шүү дээ. Хилийн шугамаа газар дээр нь тодруулаад яг тэр хилцээрийн чинь дагуу тэгээ хилийн шугамаа тогтоогоод хилийн багнаа зоогоод ингээм бүр энэ ажил 1942 оны хавралд дууссан л да. Тийм. Тухайн үед Молотов энэ асуудлаар бид Монголын засгийн газартай зөвлөлдөд тэд бол зөвшөөрсөн гэдэг хариуг таагад өгж ирсэн л да. Тэгэхээр яг одоо бидэнтэй зөвлөлдөд энэ асуудлаар зөвшөөрөл авсан гэдэг баримтцэлт бол одоохондоо араа гарч ирээгүй байх зүгээр байгаль баг гэж бодож जैन. Тэрийг бол хайж л байна л да. А тэгэхээр энэ хилцээрийг 1990 онд одоо тухайн үед байсан зөвлөлдсөн бүднэр нь холбоотлосон одоо дээд зөвлөлийн оролдооноос ил болгосон юм. Баахан бичиг баримтуудыг тэр үед ил болгоход энэ хилцээрийг бол ил болгосон л да. Аа. Манай улсын төлөө одоо тулалдсан тэр морь тороог одоо урвагч гэж үзээд бас зарим нь одоо юу гэдгийг цаазалсан ийм түүх бас байдаг л да. Тэгэхээр сүүл тэднийг одоо цагаатгсан гэж ойлгож болох уу? Тэгэхээр морь тороог тээш нь явуулах шалтгааныг дурдахтаа нэг зүйл хаягдаад байна. Юу гэхээр 1939 оны 9 сарын 1-ээс 9 сарын 5-ны хооронд энэ Нөмөр голын сав газарт Япон зөвлөлтийн ангиудын хооронд баггүй бас ширүүн тулдан нэг хүш одоо өрнөсөн байна. Тэрний дээр ч гэсэн агаарын бас ширүүн тулдан өрнөсөн байна. Энийг одоо бас бид хүндэж ярих ёстой л да. Тэгэхдээ харамсалтай нь яг тэр үед одоо Москвад гал зогсоох яриа хэлцээр эхлэхэд 9 сарын 9-нд одоо анхны уулзалт болсон л да. Тэгээд энэтэй холбоотойгоор дээр нь бас Кавантуны арим бүрэн бүрэлдэхүүнээр огцроод Японы зүгээс зөвлөлтөд харилцаагаа сайжруулах ийм чиг бодлогоо зарлжгаад байсантай холбогдуулаад Нөмөр голын сав газарт байсан зэргийн анги зөвлөлтийн тал татаж оронд нэг бага хэмжээний зэргийн анги явуулсан. Дээр нь энэ ангид өчн тусцуулахар манай 8-р мартын визэн 22-р март хорог тийш нь явуулсан байдаг л да. Тэгэхдээ тухайн үед хүчний харьцаа бол Японы талд давуу байсан. Газар орны байдал их төвөгтэй байсан. Тэгээд янз янз өвчин шалтгаан тэнд бүр нөлөөлсөн. 9 сарын 11-нд болсон тэр байлдаанаар бол 22-р март хорог ялгадж угарсан үнэн. Өөрийнхөө их мана батарей 4 их бог бол буруу барьтуулсанс болоод намагт суулгаад дайсан толцдуулсан үнэн. За үүний дараа 1-р армийн үлгийн командлагч Шоков тушаал биелүүлэг учраас энэ 22-р март хорооны удирдлага дээр хатуу арга хэмжээ ав. Цэргийн шүүх чилжүүлгээ цогцсон байдаг л да. За энэ нь бол бүгд дэмжээд одоо нэгэнтээ дээрээс цогцсон учраас тэгээ хэрийн шүүхээр орсон. Тэгтээ хорооны дарга баатар болол өөр аймгуугаагүй. За хорооны комиссар Тэтэшхой бол яг хөө өршөөл өссөн байдгийн. Тэгээ хорооны захирагч их хөө батарейнаар одоо тушаал биелүүлэг үүднээс зэргийн дээд хэмжээний шийтгэл хүлээсэн л тай. Тэгээ дараа нь цахацсан юм тийм үү юм. Тэгээ 1969 онд бид алхахлын байлдааны ялтан 30 жилийн хугацаанд дэлгүүр энэ асуудлыг үнцгээ судлаа. Тэгээ 1970 онд одоо улсын дээд шүүхээс энэ бүрэлдэхүүнийг цаадагсан тогтоол гаргасан. Тэгэхээр одоо яг одоо Орос улбааны улсын ерөнхийлөгч Путин Монголд айлчилж байгааг бол дэлхийн нийтээрээ маш анхааралтай ажиглаж байна. Тэгэхээр ялангуяа олон улсын эрүүгийн шүүхийн гишүүн орнуудад айлчлах юм бол тухайн улс нь одоо Путиныг баривчлах ийм үүрэг хүлээсэн гэсэн одоо юм яриа байна шүү дээ. Ийм мэдээлэл. Тэгэхээр та энэ дээр юу гэж тайлбарлах вэ? Тэгэхээр энэ альва асуудал чинь нэг биш. Олон талтай. Монгол улсын гадаад бодлого гэдэг бол нэг л засмаар явагддаг. Энэ улсын цонхны бодлогыг барих хэрэгтэй. Гадаад харилцаа гэдэг бол бас арай өөр. Гадаад бодлогоос өөр. Хоёр талын харилцаа байна, олон талд хамтын ажиллагаа харилцаанууд байна. Бидний нэг онцлог бий. Орсын албан ус бүгдээр Монгол улс хоёр бол мөнгөн хөрш. Тэгэхээр нэг тийм хэллэг байдаг шүү дээ. Мөнхийн ашиг жанхал байхаас биш мөнхийн одоо найз нөхөд гэж байдгүй гэж. За энэ одоо аксиомаг бол Монгол Оросын харилцаанд хэрглэж болохгүй гэж би хувьдаа боддог юм. Ялангуяа хоёр хөрштэйг харилцахыг энэ одоо зарчим бол хэрглэж болохгүй. Бид бол мөнхийн хөрш шүү мөн. Бидэнд мөнхийн ашиг жанхал байна уу? Байна. А бид юун дээр ярьж болох вэ гэхээр мөнхийн хөрштэйгээ бид мөнхийн ашиг жанхал маань харилцан ашигтай байна уу? Харилцан тэгш байна уу? Тийм ээ. Сайн хөршийн одоо харилцаанда тулгуурсан байна уу гэдэг асуудлыг л ярьж болно.
Ямар ч бас мөнхийн хөрштэйгээ бид мөнхийн харилцаатай байх ёстой. Сайн хөршийн харилцаа гэдэг чинь сайхан талын санаа нэг шүү дээ. Тэр цачмар л явагдана. Тэгэхээр энэ дээр яг хөө зөрчилтэй асуултууд бол сая таны хэлдэг асуултанд бол гарч ирж байгаа л да. Монгол улс олон улсын одоо эрхчлэн өгөр одоо олон улсын өмнө хүлээсэн үүргээ одоо биелүүлж байна уугүй гэдэг асуудал мэдээж гарч ирнэ. Гэтэл олон улсын эрүүгийн шүүх гэдгээ бас нэг авч үзэх хэрэгтэй. Олон улсын эрүүгийн шүүх нь одоо 1998 онд хаа байгуулагдсан. За одоо бол олон улсын эрүүгийн шүүхийн гишүүн нь 140 гаруй улс байдаг шиг санаж байна. За тэрний нэг 125 6 нь бол олон улсын эрүүгийн шүүхэд нэгдэж орсон баримт бичгээ бол өөрөө хаваалттай дэд байгууллагаараа батлуулсан байна. За түүний нэг нь бол Монгол улс мөн л дээ. За энэ нэг асуудал. За хоёрдугаар энэ олон улсын эрүүгийн шүүхийн одоо гаргаж байгаа шийдвэр бол тухайн одоо гишүүн улсын бас үндэсний хэмжээний хууль тогтоомжийг давж одоо биелэгдэх ёстой юу гэдэг одоо ихэнх асуудал гарч ирнэ. Тэгээ энэ дээр энэ бас зөрчилтэй байгаа асуудал. Тэ. А гуравдугаарт олон улсын эрүүгийн шүүхийн шийдвэр бол зөвхөн тухайн хувь хүнд л гарч байгаа шийдвэр. Энэс улс бол энэ бол одоо шууд хамааралгүй гэж би хэлнэ л дээ. А гишүүн улс бол энэ олон улсын эрүүгийн шүүхээс гарсан шийдвэрийг бол биелүүлэхэд одоо хамтран ажиллах үүрэгтэй. Тийм ээ. Тэгэхээр хувь хүнээр гарсан шийдвэр а энийг хэрэгжүүлэх эсэх нь бол одоо манай улсын бас бүрэн эрхийн асуудал байж болно. Бид түрүүн хэллээ шүү дээ. Онцгой. Энийг бол одоо олон улсууд бол ойлгох ба. Мөнхийн хөрш. Тэ харилцаатай. А олон улсын эрүүгийн шүүхээс одоо ялаанаасан за ер нь одоо ерэн сурвалжлагдж байгаа гэх юм уу ер нь одоо баримтлах шийдвэр гаргасан төрийн тэргуунууд нэлээд хэд биэл дээ одоо бараг 10 гоорой байгаа баг. За тухайл бол хуучин Югославын ерөнхий гэж Милошевич одоо бас ялаад үндсэндээ шүүгдэж явахтаа нас барсан шүү дээ. За Либерийн ерөнхийлэгч бас бүх насаа хойдох ял авсан хэрэгдэж байгаа баг. Үүний зэрэгцээ одоо Суданы ерөнхийлэгчээр одоо бараг хэрэгжил ажилласан Башир бас улс эрүүгийн шүүхээс баримтлах шийдвэр гараад Суданыг одоо бас энэ үнэ өг гэдэг асуудал тавиад одоо бол Судан бол өгөөгүй л байгаа л та. Эмчлэн одоо Африкийн нэг 4-5 улсад ийм бас шийдвэр гарцсан байгаа. Конгендид ерөнхийлэгч бол бэлгэж явж байгаа бас баримтлагдаад хөвгдсэн. За Кенийн бас нэг удирдахч байгаа. Зааны ясан эргийн одоо удирдахч байгаа. Чаад их байгаа. Ийм шийдвэрүүд төрийн дөрвөн хувьд гарсан байдаг. Тэгвэл Украин Орсын дантай холбогдуулаад олон улсын эрүүгийн шүүхээс ерөнхийлөгч Путин дээр чинь 20,000 өнгөрсөн оны 3 сарын 17-нд тухай цэргийн эмпрэктнэр тооцож юм шийдвэр гаргасан л да. Путин ерөнхийлөгчдөр төдийгүй за Украины эсрэг 80 уусан гэдгээр Орсын албаны улсын 6 субъекттэр тохор олон улсын эрүүгийн шүүхээс шийдвэр гарцсан байгаа л да. Нэг нь та Мария Белова гэд өрхи нэг жоохон хэн байгаа л даа. Орсын албаны улсын хөөгтийн эрхийн асуудал хариуцсан дарга энэ хоёр хүн дээр гол нь одоо Украинаас Украины нутгад Эвскрэс одоо Орсын албаны улс руу хөөгтүүдийг албадны нүүлгэсэн гэдэг юм зүйл ангар эрүүгийн олон улсын эрүүгийн шүүхээс дүгнэлт гаргасан байна. Яг үхтэр нийтдээ нэг 16 мянган хүүхдэг Украины нутгад Эвскрэс Орсын албаны улс руу гаргасан гэдгийн зүгээр олон улсын эрүүгийн шүүхийн материалыг харж байхад бол нэг 170 хүүхдээс ярьцлага аваад тэднэр нь бол бид одоо албад нь одоо нүүлгүүлсэн гэсэн одоо хариултыг өгөө. Тэрний үндсэндээ шийдвэр гаргасан юм байна л. Гэхдээ энэ нь нотлогдсон баримт биш. Нэгдүгээр энийг одоо олон улсын эрүүгийн шүүхээс нотлох ёстой. Тэгэхээр энэ бас бүрэн гүйдэлтэй хэлж болохгүй. Дээр нь яг Орсын албаны улсын баталгаа хамгаалагч сайд байсан Шойгу, за Уданы Жанжиштай дараа Герашимов, а мөн хоёр зэргийн жанжинтай нэг нь хардлаа нэг хэсэг флотын командагч нөгөөх нь Орсын сансар агаарын зэрэг хүчний командагч хоёр дээр. Ингээд 6 хүн дээр одоо хаа газар нь баримтлах. Тэгэхээр энэ бол улс дээр биш, энэ бол зөвхөн хувь хүн дээр гарч байгаа шийдвэр шүү дээ. Тийм. Тэгэхээр Монгол улсын одоо гадаад бодлогод бол хоёр хөштөг нэг тэргуунд одоо эн тэнцүү найрсаг харилцаатай байна гэж тодорхойлсон учраас олон улсын тэр одоо эрүүгийн шүүхийн шийдвэр бол Монгол улс дээр тэр заавал биелүүлэх ийм одоо шийдвэр биш ээ гэж ойлгож болох уу? Яг бид одоо үндэсний айлгой байдлын үзлээр нь гадаад бодлогын үзлээр нь та заалт билдэ олон улсын гэрээ хэлцээр хүлээсэн үүргээ Монгол улс чам биелүүлнэ гэж. Ийм үднэсээ бол бид нэг олон улсын өмнө хүлээсэн гэрхүү үргээ биелүүлээгүй байх гэдэг чаптыг хүртүүлж магадгүй. За
зүгээр одоо онлайн хувь даваад үзэх юм бол энэ олоос иргэн шүүх маань гишүүн улс одоо үүргээ биелүүлсэн гэдэг асуудлыг тавьж болно. Тавихтаа эхлээд одоо бүх гишүүдийн хуралд дүрм заасан байгаа л да. 87 дугаар зүйлч замжинд дүрм заасан байгаа. Гишүүн улс үүргээ биелүүлэх бол гишүүд цод урлаар оролдох гэсэн юм. Тэгээ асуудлыг дараа нь нэгдсэн үндэсний байгууллага илгүүн зөвлөлд бас тавьж болно. Би тэр хэлсэн олон улсын иргэн шүүхтэр бас гишүүн болоогүй хэдэн улс байгаа байхгүй. Нэг 10-аад улс бай. Энэ дотор ч Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс байна. Турк байна, Иран байна, Сауди Араби байна, Израиль байна. Энэ бол гол төлөв. Одоо хэлэхэд өгөх гэж магадгүй. Энэ дай байлдаа хийвэлдэх нь улс шууд ч үүтэй. Хэрвээ одоо гишүүнээр эзлэх юм бол заавал асуудалтай тулгарх улс. Оросын холбооны улсын төрийн дүрмө Монголд ирэхэд асуудлыг бас эвдээхэн зохицуулах арга байсан. Эгвэл би бол тавьдаа дотроо байсан гэж бодож байгаа. Одоо илүү шуугиан гарахгүй байна. Юухтэр бид Америкийн нэгдсэн улс чинь энэ олон улсын иргэн шүүхийн гишүүн Рейсгэр Гарусга анх энэ шүүхийг байгуулахдаа зурчихад тэгээд дараа нь батлаагүй. Үндсэндээ одоо гишүүн биш шахуул тооцогдоод явж байгаа л да. Яг тэгтэр өөрөө зэргийн алба хаагчдыг чинь одоо энэ тэнд дайм байлдаа явуулж шүү дээ Америк чинь. Тэнд бас зэргийн эмгэрэгтнээ тооцогдох тийм аюулгүй учраас өөрөө иргэдэг одоо хамгаалах хүднээс хийсэн. За энэний нь бол бид одоо хөлийн зөвшөөрөөд 2003 онд бас Америкийн зэргийн албан хаагчдыг зэргийн эмгэрэгтээр тооцох тохиолдолд бол одоо тэнд оролцохгүй гэдэг юм хоёр талын гэр хэлцээр байгуулсан байна. Үүнтэй адилхан Оросын холбооны улстай бид бас хоёр талын юм баримт бичиг байгуулад тэгэхэд бид гишүүн гэсэн одоо Оросын холбооны улсын иргэдэг зэргийн эмгэрэгт ингэ тооцох юм бол одоо түүнийг бас манай улсын хувьд бол бид бас оролцох эрх үүлэхгүй гэдэг хоёр талын бас баримт бичиг байгуулж болох л байсан баг. Тэгэхдээ энэ бас хэлсэн шүү дээ. Монгол улс, Америк нэгдсэн улс хоёрын хооронд одоо олон улсын иргэн шүүхийн шийдвэрийг заавал биелүүлэхгүй, бибинийхээ цэргийн одоо мэрэгчлэлтнийг гэмт хэрэгтэн гэж тооцохгүй баримтчлахгүй байх юм одоо тохирол хийсэн юм байна шүү дээ, тийм үү? Тэгвэл одоо бас Орос Монголын хооронд ч гэсэн тийм тохирол хийх боломжтой гэж таалагдаж байна уу? Би бол одоо эрхчээ хувьд бол тийм гарч байж болно гэж ховьтой олцох бот гэж харж байна. Бид бол мөнхийн хөрш. Бид энэ хөрштэйг агай хөрштэйг тогтоосон найрын тал хамтаа ажиллаа нандигнаа. Бид цаашдаа ч гэсэн алхахын олон байдлаар ялтай хамтран тэмдэглэнэ. Тэгэхдээ бас л хэдэгдэн донцдог өнгө СБ гэж би хэлээд байна шүү дээ. Энэ бол зөвхөн одоо Монгол Оросын ялд найрын тал гэж бас хэлж болох. Энэ бол хуучин зөвлөл судалт болсон бүрдтгүнд багтаж ирсэн. Манай тусаар зохтол газар нутгийн бүрэн бүтэн төлөө амь насаа зориулсан бусад үндэстүүдийг бас бид мартаж болохгүй шүү дээ. Тухайлбал сая одоо өнгөрсөн жилээс хойш ирдлийн юмнаас Орос улбаны улсын батлан болох юмнаас танай одоо жоокийн хөшөө бид шинжилт тавья гэдэг асуудал тавьж ирсэн байна л дээ. Бид Оросын архитекторчин бүтээсэн хөшөөг авчирч одоо жоокийн музей хажуудаа жоокийн хөшөө гэж солио авдаг. Бид бол энэ бол боломжгүй гэдэг хариултаа хэлсэн. Яг тэгэхээр энэ бол манай солио бүтгэгдсэн. Дээр нь бол Монгол архитектор чинь бүтээсэн бүтээл. Дэлхийд байгаа ганцхан бүтээл. За тэгвэл өөр газар тавьж болох юм. Дорнтой аймагт хийж болох юм гэж. За Дорнтой аймагт дээр Ялт музей байгаа. Тэнд Ялт музейд бас нэг тийм цэж баримт тавьбал яасан юм бэ? Гэвч одоо бид дотор тавихгүй гадаа одоо хөшөө тавих зүйтэй байна. Ингээд жоокийн хоёр дахь том хөшөөг Дорнтой аймагт сайн нээлээлтэй. Яг үндэ бол алхан голын байлдааны чинь үйл ажиллагаа удирдах маршал Чавчсан дээр шоу бийжлэн харилцаж ирсэн. Үр хүлээсэн хүн бол оо Астандын оо фронтын бүлгийн хамгаалагчаар ажиллаж ирсэн. Штерн гэдэг жанжил байгаа шүү дээ. Зөвлөлт засгийн газраас гаргасан тогтоолт. Штерн таавал бол Чавчсантай Монголын засгийн газартай хоёр талын хамтаа ажиллагааг зохицуулах асуудлыг хариуцнаа гэж заасан байна. Шок биш л дээ. Үүнээс гадна зөвлөлтийн оо нэртэй олон жанжин гол Алх голын байлдаан дээр байлдааны ажлаа төлөвлөх явуулахад тусалж ирсэн. Тухайлбал одоо Улаан армийн артиллерийн командлагч сүгэлд одоо маршал болсон Воронов байна. Тэгээд Улаан армийн хоёр танкийн зэрэг дарга Павлов байна. Сүгэлд одоо Белорусс онцгой зэргийн дарганы командлагчаар ажиллаж байгаа 41 онд даа эхлэхэд бас буруу том цайзлуулсан. За Улаан армийн агарын зэргийн хүчний командлагчийн орлогч Смушкевич байна. Бүгд л хэлмэгдсэн. Эхлэх нь хэлмэгдсэн. Тэгэхээр
Сэцт одоо нэг хүн дээр гавьяа жоохон төвлөрсөн асуудал бий л дээ. Тэгэхээр босд хүмүүсийн одоо гавьяа зүтгэлийг бид бас гаргаж ирэх хэрэгтэй. Одоо ингээд зайсан толгойдох одоо зөвлөлтийн цэргийн дайчдын хөшөө бас нүүлгэх шаарлалтаа гүн үсээ бас маргаан одоо цахим орчинд өрнөжих шиг байна. Энийг яг альбиасаар юм яриа яригдсан юм уу гүмүү та ерэн судлаач хүний хувьд юу гэж харж байна? Альбиасаар юу гэж тийм яриа яригдахгүй миний зүг ойлгож байгаа нэг тод. Хоёрдугаар тэр хөшөөг нүүлгэх шаардлага байхгүй гэж бодож байна. А зүгээр хөшөөний агуулгыг шинчилж болно. Бид түрүүн хэллээ шүү дээ. Бүгд нэг хуулийн одоо тусгаар тогтнол газар нутгийн бүрэн байтан байдлыг хамгаалахад амнаасоо зориулсан ялангуяа халах голын байлдаанд гол хөндгийг үрж гарсан субъект нь хэмбэ энэ бол улаан юм. Багаар мэдээчд. Тэгэхээр энийг бид мартах ёсгүй. Мартах ёсгүй. Зайсан толгойд байгаа тэр зөвлөлтийн дайчдын дурсгал зориулсан хөшөөг нүүлэх асуудал байх ёсгүй гэж би хувьдаа боддог. А зүгээр дахиад хэлэхэд агуулгын шинжилж болно бид. Дээр нь бид Монгол дайчдынхаа бас дурсгалыг мөнгөжүүлэх асуудлыг тэн дээр хамтран шинжилж нэмж болно. Харамсалтай нь одоо халах голд саяа дээрх талх голд одоо бид зөвлөлтийн дайчдын улаан арим дайчдын дурсгал зориулж их олон хөшөө байгуулсан л та босгосон. Зүгээр Монгол дайчдын дурсгал зориулдаад нэг хөшөөг 1954 онд Санжийн Батаага дэргүүт комисс гаргаад босгосон байдаг. Энэ бол Сүмбрээс одоо урагшаагаар 15 км-тэйгээр Монгол дайчдад зориулсан хөшөө л дээ. Гэхдээ энэ хөшөөгөө бид тордмоор байгаа. Энэ хөшөөгөө бид одоо залуу үедээ үнэн учрыг хэлмээр байгаа. Тэгэхээр яагаад тэр хөшөө одоо хүртэл анхааралд орохгүй байна гэдэг асуудал бас тавигдчих бодно л доо. Оросын холбооны улстай бол Монгол улс одоо олон зуун жилийн найрсаг харилцаатай. Тэгтээ яг хөө зүгээр эдийн засгийн худалдааны харилцаа сүүлийн жилүүдэд эрс багассан. Ялангуяа сүүлийн 30-аад жилд бол ер нь байн галдагталтай ийм одоо харилцаатай байгаа асуудлыг яаж сэргийх үү, нэмэх үү гэдэг асуудал сүүлийн үед их эрчимтэй хэрэгжиж ингэж хараад байгаа. Яг ер нь хүнчлэхээр л дийн шүү дээ. Бидний эдийн засгийн хэмжээ ямар вэ? Оросын холбооны улсын эдийн засгийн хэмжээ ямар вэ? Энэ чинь одоо дэлхийд эдийн засгийн хэмжээр 8-д эхний 10-д орж байгаа улс шүү дээ. Нэгдүгээр стратегийн хөгжлийн харилцаа гэдгийг хоёр хөрш манд гол төлөв, аюулгүй байдал, заавал хууль анилтан байгууллага зэрэг цагдаа гэсэн иймэрхүү үднэс гол төлөв харах гэдэг. Бид бол энэ хоёр хөштэйгээ ижүүрэн стратегийн хөгжлийн харилцаа тогтоохтой гол нь эдийн засгийн хагуулахаар харах гэж оролдоод байгаа юм. Өөрөөр бид эдийн засаг худалдаа эдийн засгийн хамтаа ажиллахандаа одоо нэгт гол анхаарлаа тавина л гэдэг юм асуул бидний хандлага бол ийм байгаа. Тэгэхээр нэг юм өнгө айсан жоохон ялгаа бол бий л дээ. Оросын албаны улсыг олон улсын 20 гаруй хэмжээнд ороод дээр нь Украины эсрэг энэ даа явуулаад ирэхдээ эдийн засгийн байдал нь хүндэрнэ гэж тооцчихсон л да. За үнэхээр одоо 2022 онд бол Орос албанууд алсан эдийн засаг жаахан хүндрэлтэд тулгарсан. Дотоодын энэ бүтээгдэхүүн одоо хүртэл бараг нэг 3%-аар багасчаад байгаа. За. Гэтэл Украины дотоодын энэ бүтээгдэхүүн бараг 3-1-аар 30%-аар багассан. Сүүлийн 2 жилд Орос албаны улсын эдийн засаг бараг жилдээ 3% өсөж байна. За энэ жил ч гэсэн бас тийм хүлээлттэй байгаа. А гэхдээ экспертуудын дооцож байгаагаар ирэх оноос Орсын албаны улсын эдийн засгийн өсөлт жоохон буурах хандлагатай гэхдээ өсөлттэй хэвээр 1.5 ч юм уу өсөлттэй байх болов уу гэж. Яагаад ингэж байна вэ гэж. Орсын албаны улсын эдийн засаг үндсэндээ дайны байдалд шилцсэн. Томоохон 100% том үйлдвэрүүд бол бүгд одоо дайны гарамд орсон. Дайны гарамд орсон учраас ажиллах хүч нэлээд шаардлагатай болсон. За дээр нь нэгэн дан хийж байгаа учраас одоо цэргийн албан хаагчдыг илүү бас өхөөлн дэмжих хавж үзэх хэрэгтэй. Энэ асуудалт бол их хэмжээний одоо хөрөнгө зарж байна. Тэгээ энэ байдал бол үндсэндээ одоо Оросын албаны улсын эдийн засгт бол нааштай нөлөөлж байна л да. А Украин ч гэсэн үндсэндээ Оростой харьцуулахад бол эдийн засгт дайны байдлаа бүрэн гормоор шилж чадаагүй. Яг доктор их цохилт авсан учраас тэгээ бусад шалтгаанууд бол бий л да. Гэхдээ Украины эдийн засаг өнгөрсөн онд бас нэг 4 орчим хувиар өссөн. Энэ жил бараг 5% өсөх юм хандлагатай байна. Тэгээд дай хийгээд байгаа хоёулын гихний эдийн засаг өсөд байдаг. Нэг ийм асуудал гарч ирж байгаа юм л да. Хоёр талаас мэдээлэлд энэ маш их хөрөнгө зарж байгаа. За зөвхөн Орос албаны улс одоо экспертуудын тооцоолсоор бол жилдээ бараг 1.5 тэрбум ам долларыг зөвхөн одоо энэ мэдээлэлд энэ зарж байгаа шүү дээ. Тэрхүү гахад.
1.5 тарих ухаан гэж хэлэхгүй л дээ. Тэгэхдээ зөвхөн мэдээллийн байнд зарж явах шиг. Хэрвээ ингээд харах юм бол Украинч, Орсч одоо зарлж байгаа биенийхээ зүйлсэн хохирлын тааг аваад үзэх юм бол өнөөдөр Орсын оромтгож байхгүй, Украины оромтгож байхгүй. Тийм их хэмжээний хохир бий үндэ үзүүлсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ бол мэдээллийн дай. Нийл үр дагавар. Уг нь бол анх одоо Оросын талаас бол энэ одоо дайныг анх одоо эхлүүлэхтэй ч гэх юм уу. Ерөнхийдөө л нэг цэргийн төр ажиллагаа гэж нэрлэж ирсэн. Ерд нь 3 хоногт л юм уу 3-аас 5 хоногт л одоо энэ асуудал дуусчихна гэж байсан чинь одоо ингээд 3-4 жилийн өргөлж чилээ. Тэгэхээр энэ дайн одоо цааш та сунжруулахгүйгээр дуусгах боломж байна уу? Юу гэж харж байна? Яхаа Оросын албан ноцт одоо явагддаг зүгээр одоо хагас албан май хагас албан бас санал асуулгаас үүдэхэд одоо ч гэсэн одоо дайн явуулах Путиний шийдвэрийг Оросын олон нийт хүчтэй дэмжиж байна. За 70-75% нь бол дайн явуулахын зүйтэй гэж. За. Нэгдүгээрт. За хоёрдугаарт сүүлийн 3 жил зүгээр доторхын аваад үсэх юм бол бас нэг жоохон ялгаа гарсан байна л да. 2 жилийн өмнө бол энэ санал асуулгад оролцогчтой нэг 53 заа нэг 50-60% нь бол нэг тийм асуулт байсан. За энэ дайныг та дэмжих үү эсвэл эсэргүүцэх үү гэдэг. Тэгэхээр хоёрт нь дутагдсан асуулт. Тэнд бол нэг 50-60% нь бол дэмжнэ гэж хариулж ирсэн. Гэтэл энэ оны ихэр явагдсан санал асуулгаар энэ баг 2 дахин доошоо боогод нь 25% нь одоо дэмжнэ гэдэг хариулт өгсөн байна. Тэгэхээр бол жоохон бас дайныг шууд хэлж чадахгүй ч гэсэн яг л зинзүүр тогтооцсон учраас дайныг зэрэгсэх байсаар шууд хэлж чадахгүй ч гэсэн ер нь бол дурамчхан байгаа нь бол нэлийн их байна л гэж. Дурамчхан байгаа хувь нь бол энэ дэгсэж байгаа нь хараад байгаа юм л да. За ялангуяа зэрэгтэй уусан одоо гэр бүлийнхэн эхчүүд байх шаардлага тавьж байгаа. Энэ бол нөлөөлж байгаа л да. Хоёрдугаар Украинд явуулж байгаа санал асуулгаар бол бас л одоо нийт оролцогчтой бараг 4/3 нь хизээ нэгэн цагт бид одоо эх орноо чөлөөлнө гэсэн үр дүнд итгэлтэй байгаа гэсэн хариулт өгөөд л байгаа юм. Аа Оросыг ялж чадах уу гэсэн асуулт Украинчууд хариулахдаа бас л их сонин. Яг тал орчим хувь нь л ялна л гэсэн одоо хариултыг өгж байна л дээ. Энэ оны ихээр явуулсан санал асуултаа харахад мэдээж энэ санал асуулгад бол одоо аль бие осны тийм ээ. Тэр хөндлөнгийн одоо бас оролцоо орсон байхыг мэдээ баримтыг бас нэг өөрөөр харуулахыг оролцсон оролдлого байхыг үгүйсэхгүй л дээ. Гэхдээ хоёр талд хоёуланд нь л одоо дай явуулах дэмжсэн сэтгэл л хүчтэй байна. Тэгэхээр одоо Оросын холбооны улсаас одоо Монголын газар нутаг дээгүүр дамжуулаад хятад улс руу байгалийн хоол дамжуулах асуудал одоо нэлээд олон жил яригдлаа. Гэхдээ энэ хийн хоолыг тавих юм бол Монголд ашигтай юугүй юу гэд бас нэг юм эргэлзээ үүсчээд юм. Таны хувьд ер нь юу гэж харж байна? Ер нь хийн байгалийн хэд дамжуулах хоолыг тавих асуудлыг бид Оросын холбооны улстай саяханаас явж эхэлсэн биш шүү. Энэ бол 1990-ад оны дундаас л эхэлж яригдсан асуудал. Бид бол энэ байгалийн дамжуулах хоолыг өөрөөх нутгаар дамжуулт тавья. Тэ? Ангснараа бид төрөөсөн төлбөр аваад одоо бас цохимжиний эдийн засгад хувь нэмрээ оруулъя л гэсэн ерөнхий зарчим баримтлал явж байгаа. Дээр нь бид Монголын нутгаа байгалийн хэд дамжуулах хоолыг тавихад тэр байгалийн хэйг бол одоохоор бид ашиглах гэсэн тийм бодлого байхгүй ба шүү. Бид зүгээр дайруул тавиал хоёр талд гээд одоо орон дэх тохиролцоо хийгээл явмаа л гэсэн. Энэ бол мэдээж 3 талын асуудал да. Тэгэхээр хятад улстай одоо Монгол улс бол бас иж үрэн стратегийн түншлэлийн найрсаг харилцаатай байгаа. А гэхдээ сүүлийн үед зүгээр яг 10 дугаар богдын асуудлаас болоод бас хөрш урд хөрш маань жоохон дурамчхан байна уу гэсэн ийм ойлголт өн энэ дэр та судлаач хүний хувьд нь юу гэж харж байна? Тэг яг ер нь 10 дугаар богд гэдэг асуудлыг ойлгох бол бас түүхрэгэл эргэж орохоос өөр аргагүй л дээ. Хэрвээ бид санаж байгаа бол 9-р онч богд 1923 оны сүүлээр далай ламтай бас татварын асуудлаас гэж ярьдаг юм аа. Гэхдээ бас тунжин хаграад дөрвсөн. Өнөөс хойш манчин богдын асуудал дээр тухайн үеийн дунд төргийн улс бол их анхаарлаа тавьсан.
За гэтэл түнжин хагарсан гол асуудал зөв миний үзэж байгаа гол шүү дээ. Татвартай холбоотой асуудал биш. Гол нь тухайн үед 9-р онч богдын үзэл бодол бол төвдч өөрөө төр за бүгдэнд Монгол ард түмэн өөрөө төр дунд төргийн улсын бүрэлдэхүүнд байх хэрэгтэй гэдэг юм өөр юм одоо хувийн үзэл бодолтой байсан юм байна лээ. Энэ үзэл бодлооч 1920-ад онд 9-р онч богд тухайн дунд төргийн улсад бол аль бие асуудал илэрхийлж байсан. За тэгэхээр энэ одоо онч богдны үзэл бодол дараа дараачийнх нь хойд төрд уламжлагтаад явсан гэх үү те. Одоо байгаа бүгд 8 хятад дуст байгаа онч богд маань үзэл бодол үндсэндээ энэ үзэл бодлоор хүмүүжсэн гэжсэн мэдээлэл бол байгаа. Тэгэхээр тухай далайлан дараа нь манчин богд. Тэгээд дараа нь богд жамцын дам хотод гисэн одоо дистрал байх шүү дээ. Бид олон жилийн туршид шашин нь бол төрөө дээдлэн. А төрөн шашнаа хөндөтгөнө л гэсэн юм зарчмаар бодлого авч ярьсан. Тэгэхээр Монголын одоо бурхны шашин өөрөнгө сүндэг жахтай, өөрөнгө сүнг гайстай соёлын бүрэлдэхүүн. Энэ шашин гэдэг чинь олон улсын соёлын бүрэлдэхүүн, зан үйлийн бүрэлдэхүүн байдаг шүү дээ. Тэгэхээр 10 дугаар үгийн асуудал нэг гараад ирлээ. Автороод яа тодруулсан гэхээр бид одоо үндсэндээ одоо тогтсон дэгж агаар нь тодруулсан. Энд бол ямар нэгэн гадны хүчин оролцоогүй. Энэ бол манай бурхны шашных нь өөртөө дэгж арма амрамтлал одоо бол одоо тодруулж гаргаж ирсэн. Нэг бол дэгж ойлгох шээ. Нэгэнтэй гаргаад ирсэн юм чинь энэ бол манай бурхны шашны дөрвөн мөн мөн багтгар багт. Үнийг бид дэмжих хэвээр, тойрох хэвээр, хамгаалах хэвээр, хүрээлэх хэвээр. Нөхөрхөн хүү зургуудаар харагдаад байгаа ч тийм. Хэрвээ энэ 10 дугаар бүгдэн талаар эргэлзээтэй эсвэл одоо үндслэхгүй ямар нэгэн асуудлыг гаднаас ч бай дотроос ч бай тавьж байгаа бол энэ дээр бид нэлээд олгоомжтой хандах хэрэгтэй. Энэ чинь бидний манай шашны дэргэн хүн байхгүй. А зүгээр нэг зүйлийг хэлэхэд энэ 10 дугаар бүгдтэй холбоотой асуудал хэл мэдээлэлээр гарахад тэн дээр гарч ирж байгаа, орж ирж байгаа оо комент гэж бид яриад байгаа шүү дээ. Тэр коментууд чинь үндсэндээ одоо нэлээд хувин шүү. 3-1 дандаа гаднаас ирж байгаа. Аль төлөв урдаас ирж байгаа. Эсрэг коментууд. Тэгээ тэрийг бид бас тооцох хэрэгтэй. Тэгэхээр зүгээр урд төрштөгөө энэ найрсаг харилцаага сэвтүүлэхгүй тулд 10 дугаар богдын асуудал дээр одоо ойлголцох боломж бол байгаа юу? Та юу гэж харж байна? Тэгээ миний ойлгож байгаагаар манай олгох байгууллагууд манай гудаа дарилцааных нь бол энэ асуудлаа байнга тавьж байгаа л гэж би ойлгож байгаа шүү дээ. Эсрэг талд маань зүгээр бидний байр суурийг хүлээж аваад хэрхэн ойлгож байгааг бол би хэлж мэдэхгүй. Гэхдээ миний ойлгож мэдж байгаагаар бол Монгол улс бол өөрийнхөө байр суурийг бол хангалттай сан тодорхойлж тайлбарж ярьж байгаа. Үүнийг бол бүгд нэг хатар тус ойлгож хүлээж авах учиртай л да. Хэрвээ бид сайн уршин харилцаатай юм бол энд ямар нэгэн байдлаар бие биедээ одоо дээрлэгсэн их гүрний том дээрэнгүй зангаар одоо хандах ёсгүй л байх гэж дотроо хөвдөй болдог гэж бодож байгаа. Харилцсан ойлголцол гэдэг маань дөрөв би хэлсэн мөнгөний одоо хоёр хөрш төр байх л асуудал шүү дээ. Мөнгөний хөрш нөхөр юм бол мөнгөний ашиг сонирхлоо бид бас эргэтгэж харилцаа ашигтай байдлаар л хуваалцах хэрэгтэй. Тэр мөнгө ашиглахлаа харилцаа хэрэгтэй байх судлаг бол бид тавьж болно. Энэ хүрээндээ бид өөрийнхөө бурхан шашны төгөөний асуудлыг бид өөрийнхөө үндэсний ашиглахлыг хамгаалах үднээс тавих ёстой. Тавьж л байх ёстой. Тэгэхээр сүлүүд бас одоо Монгол улс шанхамт ажиллагааны байгууллагад элсэх ёстой юугүй юу гэдэг дээр судлаачид бас эсрэг тесрэг байр суурьтай байсаар ирсэн. Ер нь бол Монгол улс бол энэ байгууллагад бол ажиглагчийн статусаа хадгална гэдгийг одоо Монгол улсын төрийн тэргүүний зүгээс бас дахин мэдгэчихэд байгаа. Харин хоёр хөрш маань бол Монгол улсыг одоо энэ улсад элсэж гэдэг урилгыг бас одоо байнга удаа дараа тавьсаар ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр ер нь та ямар бодолтой байна? Тэгэхээр Шанхай хамт ажиллагааны байгууллага гэдэг нь олон улсын байгууллага мөн л дээ нэгдүгээрт. За яг хоо ерөнхийдөө нэг хэсэг нь бол зэргийн хэвсэл мөн үгүй мөнгө гэдэг. Нөгөө хэсэг нь зэргийн хэвсэл мөн биш гэдэг. Тийм.
Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг байгуулсан 2001 оны дөрөн журмын аваад үцх юм бол тэн дээр зэргийн эвслэгсэн яриа одоо том ял огт байхгүй л дээ. Огт байхгүй. Хөдөн дайны дараа ер нь зэргийн олон улсын эвсэл огт байгуулагдаагүй. За. Аль биесээр. Аха. Гэхдээ бид дөрөв нэг хүндсэн стратегийн түншлэлийн харилцаа гэдэг нэр томьёо орлож орж ирлээ л дээ. Аха. Тэгэхээр энэ стратегийн түншлэлийн харилцаа гэдгийг бол хэрвээ хэд их үргэлжлүүлэх юм бол зэргийн холбоотой харилцаа болоход туйлын одоо амархан. Нэгдүгээр. Тэгэхээр аль биесний бичгэрэмд төр зэргийн эвсэл гэж томьёологдоггүй байж болно. Гэхдээ явуулж байгаа үйл ажиллагааны агуулгаар нь аваад үзэх юм бол энэ байгууллага зэргийн эвсэлийн шинжтэй болоход их л ойрхон болсон байна гэж би хувьдаа дүгнэж байгаа. 2009 оноос хойш Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд явагдаж байгаа зэргийн хамт олон талд зэргийн хамтаа ажиллагаа. За одоо стратегийн шинжтэй мэдээлэл, тагнуулын шинжтэй мэдээлэл харилцан солилцох. За терроризмын эсрэг нэрийн дор бас үйл ажиллагаа явуулах энэ гурван чиглэлийн хамтаа ажиллагаа бол маш идэвхтсэн л дээ. Хамтарсан хээрийн сургуулиуд Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнод оролцсон нэг шудаа явагдаж байна. Нэг шудаа явагдаж байна. Тэгэхээр хүлээх ёстой, харах ёстой. Аа бид бол өнөөдрийнхээ байр сууриа цаашдаа хадгалах ёстой гэсэн юм хувийн байр суурьтай байдаг. Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг одоо цэргийн эвсэл бишээ гэж шууд бас хэлэхэд хэцүү. Аа цэргийн эвсэл Монголд шууд хэлэхэд хэцүү. Тэгэхээр зэрэг дараа дараагийн үйл явдлууд энийг л одоо батлан харуулна. Тэгэхээр ялангуяа дэлхийн геополитикийн нөхцөл байдал одоо улам хурцтж байгаа эдрээтэй цаг үед бол бид нар яаран даран одоо аль биесний гишүүн болох юм шаардлага байхгүй хүлээцнэх ажиглах ёстой гэж та үзсэн. Хоёр талаас бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад гишүүнөр ирсэж гэсэн урилга бол тасралтгүй ирж байгаа. Одоо би зүгээр хаалт нотролё тасралтгүй ирж байгаа. Тэгвэл энийг одоо дарж шахалт гэж үзэх үү? Эсвэл одоо найрсаг хоёртлын харилцааны өрөөнд олон талт хамтын ажиллагаанд одоо нэгдэж ороч ээ гэсэн одоо урилга гэж үзэх үү гэдэг нь бас асуудалтай. Манай дотоод өрхт хоёр хөшөөс ер нь олдж байгаа нүгүү гэдгийг зүгээр ингээд жишээлээд аваад үзье л да. 2023 оны ихэр Улсын албан тушаалын гадаадрын нэгдэж сайд ажиллаа аваад мэдгдэл хийхдээ ер нь одоо Монгол-Оросын харилцаан цатаа болж байгаа нэг зүйл бол 3 дахь төрлийн бодлого гэсэн нэг Монголын одоо байр суурь байна. Энийг одоо боливол таарна гэж хэлчихэж байгаа. Дараа нь Оросын албан тушаалын аюулгүй зүйлээ наримчгийн дараа Патрушев бас сэжил мэдгэдэлтэй утгыг манай нөхдөдөд хийчихэж байгаа. За тэгээд сүүлдээ энэ манай хил залгааны нэг можийн Оросын албан тушаалын нэг можийн дараг маань одоо Монгол Оросын харилцаа хөгжүүлэхэд одоо 3 дахь төршийн бодлого нь одоо бүр шатаа болоод байна. Та нар энийг аюул яасан юм гээд бүр нэг можийн зөрчих хүртэл бид нэг загнаад хэлчихэж байгаа. Тэгээд эн чинь одоо энэ юу болоод байна вэ? Тухайн болгонд нь бид бол хариу өгөхтэй л да. Хариу өгөхтэй. Гадаад бодлого гэдэг маань төлөвлөлтөн дээр явна. Тэгтээ бас эрсдэлтэй суурилна шүү дээ. Бид одоо Оросын албан тушаалын төрийн дэргүүнийг альжж яах гэдэг чинь үндсэндээ бас эрсдэл мөн биз дээ бидний хувьд эрсдэл мөн. Тэрнтэй адилхан тухай тухайд ингээд хариултаа болно хөжил байх хэвээр. Энэ бол одоо би даасан орил манай гадаад бодлогын төлөөлөлт зааснаар Монгол улсын гадаад бодлого маань ингийг эрх мэлсэн бие даасан олон дулгууртай гадаад бодлогод нийцж явагдах ёстой шүү дээ. Гэтэл ийм мэдгдлийг бидэн дээр хийж ийн гэдэг чинь тэгээд энийг чимээгүй өнгөрөөд өгнө гэдэг чинь одоо бас нэг тийм давруулж ийх нь хайш юм. Тэгэхээр чимээгүй өнгөрөөж болохгүй байсан байх би бол хөвдөө тийм л бодлоо. Тухай тухайд нь хариултыг өгөөл явах хэрэгтэй. Дипломат маягаар энэ бол Монгол улсын биеэд асан гадаа бодлого нэгэнтэй тогтсон зарчим. Энийгээ бид хэрч хэлүүлэхгүй. Яг биеэд асан байр суурь гэдэг ч юм ийм байдлаар мэдгдлээ хийгээл явах хэрэгтэй байсан. Тэгэхээр гуравдагч хөрш гэдэг энэ нэр томьёо бол нэг сүүлийн 20 жилд Монгол улсын гадаад бодлогод нэлээд идэвхтэй орж ирсэн. Хэдийгээр Монгол улс одоо хоёр хөрштэйгөө нэг тэргуунд найрсаг харилцаатай байх энэ бодлого үргэлжлүүлэхийн зэрэгцээгээр гуравдагч орнуудтай бас эдийн засаг гадаад харилцааны хувьд бас жүрэн түншлэх юм боломжтой гэдэг ийм бодлого давхар явж байгаа шүү дээ, тийм. Тийм, Монгол улсын хувьд гуравдагч хөршийн бодлого гэдэг маань саяхан гарч ирсэн хэд биш л дээ. Энэ бол 1911 онд Монгол Улс тусгаар тогтнол зэрэгсэний дараа аяндаа гарч ирсэн. Бүр 100 жилийн түүхтэй бодлого. Аа за. 1912 онд бид Орос эзэнт улстай хоёр талын
хилцээр байгуулад тухайд Орос манай автономт засгийн хүлийн зөвшөөрсөн. Гэтэл дараа жил нь Оросын одоо эзэнт улс дунд зэргийн улс хоёр хамтраад одоо тунхаг гаргаад үндсэндээ одоо тусгаар дотоод зэргээсэн Монгол бол одоо дунд зэргийн улсын бүрэлдэхүүн юм а гэдгийг бол харилцсан хүлийн зөвшөөрсөн. Энэ бол одоо тухайд Монгол удирдлагын одоо санал сэтгэлд бодлогод том цахилт болсон л да. Ингээд л энэ үеэс одоо бид гордч хөршин ирэлт марцсан шүү дээ. 1912 онд дараа нь 1914 онд бид тухайн одоо дэлхийн томоохон нөлөөтэй тооцогдсон одоо 13 гөрөнд бидний хүлийн зөвшөөрөч харилцаа тогтооё гэдэг сануултаан тавьжсэн. Та 1915 онд харамстай хаягтын одоо 3 талын хэлцээрээр бид тусгаар тогтнолоо тушаачсан. Дунд зэргийн улсын бүрэлдэхүүн гэдэг бол одоо Оросын талх хүлийн зөвшөөрсөн. Энэ бодлого ч гэсэн дараа нь 1924 онд давтагдсан. Эдгээр бид 1921 онд зөвлөлт Орос улстай хоёр талын одоо хэлцээр байгуулад хойд хөрш маань манай Ардын засгийн газрыг хүлийн зөвшөөрсөн. Боловч 1924 онд дунд зэргийн улстай хоёр талын хэлцээ байгуулахдаа түүний одоо бүрэн эрхийг Монгол үйлчлэнэ гэдэг ус хүлийн зөвшөөрч гисэн шүү дээ. Тэгэхээр энэ явцад бол бид бас гол төвшөөр хайсаар л байсан. Олон тооны загтлыг бид тухайд бусад орнууд руу явуулж харилцаалах тухай хамтрыг гэдэг сануултыг тавьжсэн шүү дээ. Тухайд 1945 онд бид Ялтан хэлцээр их ярьдаг. Дараа нь 1945 онд Донд Улсын улс зөвлөлт болсон хооронд байгуулсан хоёрдлын гэрээгээр Монгол Улсын тусгаар тогтнолыг Донд Улсын улс хэрвээ бүх нийтийн санд тусгаар Баштай дүн гарвал зөвшөөрнө гэдгээ хийсэн шүү дээ. Гэхдээ энэ дээр нэг зүйлийг бас л бид орхиод байдаг. Гурав дахь хөршийн оролцоо. Хэрвээ Америкийн нэгдсэн улс тухайд дондод дарагын улс чанкаа шиг шахаагүй бол зөвлөлт болсч бай, Сталин ч бай дондод дарагын улсыг хичнээн шахаад одоо үр дүнд хүрэхгүй байсан. Ятгах чадахгүй байх гэсэн гэж юу? Ятгсан ч гэсэн дунд тэрэг ус хүлээж авахгүй байсан. Цаанаас нь одоо 3-4 шиг Америкийн нэгдсэн улс шахаж ийж бид одоо зөвлөлт болсон бүх нийтийн дайсан Японы зэрэг дайнд оролцох гэж байгаа учраас та энэ зөвлөлтийн тавьж байгаа бүгд нэг Монгол улсын хүлийн зөвшөөрөх саналыг хүлээж аваа гэж нөгөө талаас нь шахаж ийж энэ үр дүнд хүрсэн юм шүү. Тиймээс биш. Дангаараа Сталин зөвлөлт болсон шахаад юм үр дүнд хүрсэн биш шүү. Энэ бол бүдэг яригддаг асуудал. Яг төвчд бол одоо Монгол улсын тусгаар тогтнолыг хятад улсаар одоо хүлийн зөвшөөрөхийн тулд тэр Ялтын гэрээн дээр Сталин бол гол үүрэг гүйцэтгсэн гэж түүхэн тэмдэглэдэг байдаг. Тэгэхээр таны дүгнжаар бол бас 3-р хөрш буюу Америкийн нэгдсэн улс бас энэ дээр бас гол үүрэг гүйцэтгсэн гэж давхар үзэж байна. Бич ганцаараа дүгнэдэг байгаа юм шиг. Төвчдтэй байгаа юм шиг. Ялтын хэлцээрээ чинь байгуулахад одоо бүгд нэг монголсын статус ко хадгална гэсэн заалт байгаа шүү дээ. Тэр нь чинь дор ямар заалт байгаа юм гэхдээ бас тэрийг хүмүүс анхаарахгүй хаяад байдаг. Тэр яхаа үдцурцсан бодлогыг л зориуд хаяад байсан л да. Дуулаад. Тэр дараа чинь заалт нь юу гэж амхэр энэ зөвлөлтийн одоо хүсэлтийг хүлэн зөвлөлтийн хүсэлтийг чангаашаагаар хүлэн зөвшөөрүүлэх шахалтыг одоо үзүүлэх үүргийг одоо өрөнгөж шүрүүлэлт одоо Америкийн цус өөртөө авлаа гэсэн заалт байгаа байхгүй. Аа за за за. Тэр чинь Сталинтийн орхиод яваадсан юм байна. Одоо сануулахгүйгээр. Сталин чи өөрөө өрөнгөж шүрүүлэлтээс хүссэн шүү дээ. Би бол дангаараа чанхаа шиг атгаа дийлэхгүй. Яг гэхдээ таны нөлөө надаас илүү байгаа учраас та дунд дэрэг уус чанхаа шиг шахчихж энэ заалтыг одоо биелүүлэн шүү гэдэг. Тэгээ заадах нь тийм үргэл авсан шүү дээ. Тэгэхээр та өөр одоо бас тагнуулын эрх газрын даргаар бас тодорхой хугацаанд ажилласан. Ерөн зүгээр яг 100 жилийн өмнө одоо Богдхант Монгол улсын үед л одоо Монгол улсын тагнуулын байгууллага бол нэлээд өргөн хүрээтэй бас чамбай ажиллаж исэн юм байна л гэж одоо тийм мэдээл байдаг. Тэгэхээр одоо ер нь бас мэдээж энэ үйл ажиллагаа улам л эрчимтэй сайн одоо ажиллаж байгаа байх гэж харж байна. Ялангуяа дэлхийн улс төр одоо геополитикийн нөхцөл байдал хурцж байгаа энэ үед бол гадаад ажиллагаа бол хэр зэрэг өргөжж байгаа бол та юу гэж харж байна? Ер нь аливаа улсын тагнуулын байгууллага гэдэг чинь өөр их үндэсний айл хөдлөлийг хангах имилж өргөжтэй байгууллага байдаг шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаар дипломат чагмаар яриад бүтэхгүй юм дээр тусгай албаралцаж бас хөнгөмөр оролдог ийм
олон жишээнүүд бий. Ер нь жиг үргэн ч гэсэн тийм байдаг. За зөвхөн Монголтой холбоотой аваад үзье л да. 1961 онд бүгдэн Монгол Улс нэгдсэн үндэстэн байгуулсан гишүүнээр хэлсэхэр өргөдлөө өгөөд за эцсийн мөчид тухайн үеийн одоо Жанкай шиг засгийн газар энэ хориг тавхал чигтэй байсан. За ерөнхийдөө Кеннеди хичнээн одоо өсөлт тавиад хувиасаа цагтл явуулаад хоёр талын яриа хэлцээ явуулаад Жанкай шиг засгийн газар хүлээж авахгүй байсан л да. Тэгм учраас ерөнхийдөө Кеннеди Америк нэгдсэн улсын одоо технологийн ерөнхий газрын дарагд үүрэг өгөөд өөрийнхөө шугамны асуудлыг шийдээ гэдэг. Ингээ технологийн төв газар нь тухайн үеийн одоо Чанкай шиг нэгэн газрын тусгай албан одоо холбогдож. Тэгэхэд бол одоо тусгай албаныхан дараа Чанкай шиг хөө зан зөнгөө ажиллаж байсан л даа. Ингээ хоёр талын уулзалт хийгээд шахалт үзүүлээд хэрвээ та нар одоо хориг тавих юм бол нэгдүгээр танад бид тусгай албаны шугамар үзүүлдэг тусламжаа зогсоо. Хоёрдугаар танад байрлуулсан бид Америк нэгдсэн улсын зэргийн баазуудаа бас татж авах хянаж үзэх ийм асуудлыг тавина. Тэгэхээр та нар нэгдгээр их хэшин төлөө одоо хориг тавих ёсгүй гэдэг асуудлыг тавиад ингээд Жанзонго Чанкай шийдвэрлүүлээ. Тэгээд Жанзонго одоо хориг тавихаас тэр бодлогоос ухарсан шүү дээ. Ийм жишээнүүд одоо их олон бий. Тоолол тусгай албаны нэг чиг бол гадаад хөрөнгө оруулалт татах. Шалхахын гадаад хөрөнгөлд татах. Энэ юуруус альваа улсын одоо тусгай албанд байдаг нэг чиг үүрэг шүү дээ. Бид эсэргээр нь ойлгоод байдаг. Гадаад хөрөнгө оруулалтыг оруулахгүй талаас нь шалгах ёстой, боох ёстой гэдэг тийм биш. Гадаад хөрөнгөний үндсэн үүрэг бол гадаад хөрөнгө оруулалт татахад өөрийнхөө одоо эдийн засгийн хөгжлийг дэм болоход туслах ёстой. Одоо нэг том жишээ бол хуучин зүйл холбоот улсад одоо лада машины үйлдвэр Toyota гэдэг хотод байгуулагдсан. Энэ бол Италийн Fiat машинчны үйлдвэр шүү дээ. 60-аад оны сүүлд байгуулагдсан. Гадаадын хөрөнгө оруулалтыг татахын тулд тухайн үед чинь бас зөвд тийм амаргүй байсан л да. Хүмүүс амжиргаа төвшин дээшлэлээ, хувийн автомашин хэрэгтэй боллоо. Тэгээ үнэ шийдэхэд бол хамгийн одоо нэг гол асуудал бол гадаадаас автомашин үйлдвэрлэдэг үйлдвэрийг одоо зөвлөлт холбоот улсад авчирч барья гэдэг. Энийг одоо хэн шийдсэн гэхээр одоо тухайн зөвлөлд батсан улсын ярилцсан байгуулах байгуулсан шугамар Италийн талтай яриад нөлөөлөөд ингээд авчирсан шүү дээ. Байх жишээтэй. Тэгэхээр манай Монгол улсын технологийн байгууллага энэ төвшөнд ажиллаж чадчих юм уу? А энэ чиг бол энэ чиг өөрийнхөө хүрээнд л ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр та өөрөө төвч судлаач хүний хувьд ер нь бас Монгол улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнолын асуудлыг бас дахин судалсан байна лээ. Тэгэхээр Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдалд хамгийн гол асуудал ер нь ямар асуудлыг илүүд нэг тэргүнд анхаарах ёстой вэ? Та өөрөө судлаач хүний хувьд ер нь юу гэж зөвлөх вэ? Ахмаа, үндэсний аюулгүй гэдэг чинь олон хүчин зүйлээс хамаарна. Үндэсний аюулгүй гэдэг нь гадаад дотоод хоёр хүчин зүйл. Амарт. Тэр үндэсний аюулгүй байдлын тод тогтолтой юм хэвээр үндэсний үнэт зүйлсэд би үндэсний ашиг сонирхол гэж. Тэр манай баримт бичгт бол үндэсний ашиг сонирхол нэг 6-7 зүйл ярд тодорхойлцсон байдаг юм л да. Тэгэхээр энэ 6-7 зүйл хүн цээжлэх албагүй. За энэ дээр хүн өөрт ингээд тогтдөг гэдээ байхгүй. Тэр үнэт зүйлс чинь. За бүгдэн Монголын тусгай тогтнол газар нутгийн бүрэн бүтэн байдал хилээ цагаан хацхуу дарахан байдал. Эдийн засгийн харьцангуй бий даасан байдал, экологийн одоо тэнцвэртэй хөгжил, тийм ээ. За, үндэсний юм нэгдэл. Энэ бүхэн чинь цээжлэх хэрэггүй, аяндаа ингээд үйл ажиллагааны явцад тогтож авч идэх зүйл л дээ, тийм ээ. Зүйл. Тэгэхээр энийг хэрэгжүүлэх асуудал бас нэг өөр. Аливаа юм чинь олон талтай гэж хэлээд байгаа шүү дээ. Бас өөр. Олон хүчин зүйлээс хамаарна. Хувийн ашиг сонирхол нэг өөр. Төрийн ашиг сонирхол нэг өөр. Нийгмийн ашиг сонирхол нэг өөр. Энэ гурвын хоорондоо зөрчилдөн. Тэ мэ? Хувийн бол өөрөх ашиг сонирхлыг одоо хүн ирэх. Ирэх чөлөөгөр л хэмжигдэн шүү дээ. Нийгмийн ашиг сонирхол бол доктортой байдлаар голн хэмжигдэн. Тэгээд тухайн амын амжиргааны төвшин ямар байх вэ? Төрийн ашиг сонирхол бол төрөө нэлдэг тусгаар тогтнол бүрөө ирэх
алдчихгүй дарах юм байл аюул байна уу гэдэг. Тэгэхээр энэ хооронд ч надад зөрчилт нэ. Энэ зөрчлийг чинь зохицуулдаг, уйлдуулдаг юм чинь үндснээ аюул үйлдлийн анх бодлого үйл ажиллагаа гэдэг байгаа байхгүй юу? Бодлого үйл ажиллагаа. Тэгэхээр тэр ашиг сонирхол төр өөрх ашиг сонирхлын үднээс хувийн эрхчлөлийг хааж болно. А тэрний сэргүүцч болно. Одоо сая над ярьж байгаа нь чинь хадаад бодлого дээр бид нар хар хайрцагны нэг цонхны бодлого гэдэг байдаг боловч энэ бол төрийн байгууллага. Төрийн аль багч, төрийн бодлого тамаар. Тэгэхээр төрийн бас байгууллага иргэдийн хувьд бол бодлосон л чөлөөтэй илэрхийлнэ шүү дээ. Тэрэнд бол эмзэглэх асуудал ерөөсөөж байхгүй. Зангийн бидний ярилцлах үгээр дуусч байна гэдэг бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын тусгаар давтамжтай бүр эрхт байдал одоо түүхийн асуудал дээр бас дагнын судалдаг хүний хувьд өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. Ингээд таны судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай нудагийн ам нэвэл зочны ярилцлахаар түүхийн ухааны доктор онц бөгөөд бүр эрхт элчин сайд Равдангийн болд оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч тахүнд баярлалаа.